За тэгэхээр өглөө 6 цагаас хойш иргэдэг очирлуусан нөөцийн махны үргэлжсэн худалдаа энэ хүү 12 цаг өнгөрөөж одоо СК худалдааны төвд ихсэн юм аа. За ямар ч юм махны худалдааны хувь зохион байгуулалт муутаагаас гадна бэлтгэл ажил маш хангалтгүй байлаа гэж иргэдэд хувь шүүмжилж байна. За иргэд бол маш ихээр очирлож одоо настай хөвгшин залуу гэлтгүү бүгд одоо очирлж байна. За үнэхээр одоо ямар ч замруугүй байдал үүсээс бол зарим цагдаагийн алба хогч одоо цагдаагийн хүчээр одоо цахилгаан борооны хүчээр одоо иргэдэд зохицуулж харагдлаа. За тэгэхээр махны үн яалтчгүй энэ хүү тэнгэр татснаас болж нөөцийн мах руу иргэд яалтчгүй хушуурх нь аргагүй юм. За дээрээс шаршины баяр төгсөж байгаа учраас бууз баншаа одоо нөөц юм хаар хийхгүй бол за үнтэй махаар одоо яаж чигээд одоо иргэдийн амьдрал тэр бүр одоо хөрөлцөхгүй байх гэсэн мэдээлэл өглөө. Энэ мэд дүүргүүдэд зохион байгуулагдаж байгаа нөөц махны худалдаанаас амжиж мах авах гэсэн иргэдийн бодит байдлын маханда очирлож хоорондоо муудалцсан дүр зургуудаас махны төлөх багахан хэмжээний дайм болж байгааг харуулна. Бүтэн 6 цаг очирсан иргэдийн төвчээр барагдаж худалдагчаа дууд гисхэн өндөр дугаар бухимдаж байлаа. Худалдаа эхлэх байхад очроо булаацалдаж барилдаж авах хүмүүс цөөнгүү. Я Одоо тэгэл одоо авдаг болоогүй болоо гэж бодвол байж байна. Одоо 7 гээд ирсэн. Цагт ирэхэд ер нь хичнээн хүмүүс байна. Та ч л 7 цагт ирсэн байж дээ. Өнөө өглөө тэгээд 7 гээд ирсэн. Одоо энэ ах байна. Нэгднээс одоо тэгээд ингээд 3-д нь одоо хүртэл махан нэрээгүй дээ. Ирэхэд ер нь 6 цагаас хойш очирсан байна. Ер нь 7 цагт ирэхэд хичнээн хүмүүс ирнэ очирсан. Оо зөндөө хүмүүс дээ. Тэгээд нэгд бас харанхгүй тэгээд гээ орсноор энэ өөр хэн газраас гараад ирж байгаа гэсэн тул их л ирт ирж ийлээ. Тэгээд махан бол одоо хүртэл нэрээгүй дээ л дээ. Одоо ингээ 12 цагаас нааш ирэхгүй гэсэн л яриа байсан. Үнийн юм бодлоо юм одоо бас таарал. 40 сая юм алтай. Тэгээ дэлхийн хамгийн өндөр үнэтэй махан дэмж шүү дээ. Тэгээ энэ үнэхээр ажиллахгүй байна. Үнэхээр одоо тасарч энэ төрөвл тасарч. Үнэхээр гутам шигтэй бүр дэлхийгээс хичж байна яри. Дадаа ангираагаад ирлээ дээ. Ер нь бол нэлээ хүмүүс очор ихтэй байна ма. Махны хувьчсан зохион байгуулалтуудаа ажиллаж байгаа гэж ирсэн. Тийм байх, тийм байх, тийм байх, тийм. Тэрнээс гадна бэлтгэл алга байна шүү дээ. Энд чинь одоо хилэн ажиллахгүй нь буцаа хаачлаа шүү дээ. Ямар ч зохион байгуулалт замбраа байхгүй шүү дээ. Нөө хон гэж бодоод л хонд нь очорлоо тэгээд барахгүй тийм. Тэгээд одоо энэ би бол тэнд байсан тэгээд хаошил гэсээр гадна дуулууртаа хаошилсаар гадна энэ хүчэл явж байна. Наста хүмүүс нэлээ их байна тэгээд очор их байна шүү дээ тийм. Харин тийм тэгээд одоо ингээд энд очорлоо зогтойн юм нэг. Би жаахан махавч явахгүй. Бэлтгэл очорлоо чадаагүй. Очор хүүхэд бат бол зүгээрхгүй тэгээд өөрөө яваад жаахан махалж ицгнээс л ингээд. Та ямар мах авах вэ? Би хоньны мах авахнаас. Тэгээд жаахан хоньны мах авах. Өөрснөө ингээд гайгүй яач үл зүгээр шүү дээ. Тэрөөс өөрснөө ингээд бөөм бөөнөр шавуудах юм бол энэ шинэ шөнч болж мэдэн ш тийм ээ бөөнөр шаваад хин н авах гэж байгаа мэддэггүй бол тэгэл өнөө шинж хончч мэдэн ш тийм ээ энд 40 тонн мах борлуулахар ирснийг худалдагч хэлж байсан гэвч удалгүй худалдагч ирснээр махаа зарах ажилдаа орсон өнөөх очорч хамаагүй болж хурдхан шиг маханд хүрэх гэсэн хүмүүс тарагдсан дугаарч бараг хэрэггүй болсон гэтэл өглөөнөөс хойш хүлээлгэсэн иргэдэд хоёр хүн худалдагч үйлчилж бас одоогүй мах хинлэх жинлүүр нь хүртэл эвдэрснээс болж зөвхөн ганцхан худалдагч үйлчилж эхэлсэн энэ мэт бэлтгэлээ сайтар хангаагүй махны худалдаа зохион байгуулагчид иргэдээс зэмлэлт хүртсэн тэр дундаас алдсан холгүй ганц гулууц мах авч байвал ямар ч мах байсан хамаагүй гэж байгаа шилд сонх нь бүрч худлаа болсон үхрийн мах хамгийн түрүүнд дууснаар хонь ямаа гэж голох ихгүй боллоо чухам юуны учир мах ингэтлээ ховор эд болчихва гэдэгт зөвхөн одоогийн үн нөлөөлдө зөксөхгүй цагаан сарын дараа мах бүрч тэнгэр таадна гэсэн сургаар нөөцийн махны төлөөх тэмцэл эхэлсэн. Би одоо буусан мах авсан та зүгээр. Гэхдээ одоо цагаан сараас олж ийм мах чинь баг ард нь өрх юм шүү. Тэгээ одоо бас жаахан нөөцлөх гэдэг ингэ явж байгаа юм. Тэр энэ үнэхээр амдрал бол хүнд байна. Нэгдүгээр хүртэж юм байна тийм үү? Хоёрдугаар энэ засагч нь цагаан сар гаргаад нэмнээ тэргээд одоо яагаад байгаа юм? Би бол тэрийг ойлгохгүй байгаа хгүй. Зүгээр энд ирж алдсаа гэсэн өрөөлөг юм уу тэр дээр юу юм те? Одоо тэгж ил тав зарлж. Нимбэл нимэл л ихтэй. Гэтэ хамгийн гол нь тэгж зарлж болохгүй л байна.
Инээдэн биш эмгэнэлт дүр зураг болчиход байгаа махны төлөөх тэмцэл иргэдэг ийхүү бухимдуулаад байна. Бодит байдлыг ирж хардаггүй юма гэхэд ядаж сайтар бичээд зурагтаар цац гэж зарим иргэдч урайлан дэмжиж байлаа. Махан санаа зовдоггүй байсан монголчууд одоо мах авч идэхин төлөөл ажиллах хэрэгтэй болж будаагаар голоо зогоож ирсэн үндэстэн бид биш махгүйгээр ганц өдрийг өнгөрөөж үзээгүй малтай монголчуудад ийм үе ирнэ гэж төсөөлөөгүй энэ бэ соёма.